олон зуун жил энэ одоо байгаа дэлхийгээс холбоотой ундаалж усалж нөгөө одоо малаа хатгуулж амьдралаа байгальтайгаар холбогдож явж байсан. Тэр үедээ байгаль дэлхийгээ бид нар монголчууд дэндүү их бас гомдоосон байж магадгүй. Тийм учраас ирээдүйн улс хүмүүсээр хуурын татлаг гэж 1000 гоочор аргатуулдаг гэсэн ухаан бас орж ирсэн. Тэгээ энэ үеэрээ монгол ерөнхийлөгч тандаж ерөнхийлөгч маань баг 1000 хүмүүсийн дундуур игнэ игнэгээр нь явж өөрөө сонсон байж бас уйрн байж хажууд нь одоо манай их хам чөөж амцгаар очсон нулимсаа туслуулаад байхад их хүш бас хүн юм бас энэ гэсэн байх бас бидний энэ зүтгэлийг бас монголын төрийн төлөө бас үнэлж энэ дэлхийн одоо монголын ард түмэндээ бас үзүүлье гэж ингэж зорьсон баг та бүхэн би одоо Улаанбаатарын өрж байна. Наадмын талбай та бүхнийг оруулж тоглуулнаа хүмүүсээ гэхэд бол олон олон эцэг эхчүүд олон олон хүмүүс байсаж өрж ирсэн. Тэрний нэг нь бол бас дэндүү их баярлс нь бол би байсан байж магадгүй. Улаанбаатарт очиход улсын баяр наадам дээр стадион дээр тоглуулаараа гэж хэлсэн. Ингээ та бүхэн улсын баяр наадам Монголын ард түмний өмнө дэлхийн олонцолчийн өмнө одоо тэр төвшин гэлт хүрээлэн тоглоо. Монгол одоо сайн мэдэн барыг хэлсээ Скотын талбаар дээр одоо сарын 3 Мэн бол яг ардын урдаг морин хуурыг сонирхдаг. Урд бага байхад нь бол гэртэ морин хууртай. Чиний морин хуураа тоглох гэд би өөрөө тоглохоос гадна олон хүн тоглодог болох гэсэн юм аа гэсэн. Тэгээл үнэхээр одоо тэр жил Монгол улсынхаа тэр их наадамд 999 хуурчийг тэр завхан нутгасаа одоо боожуулаад Монгол тэр их наадамд авчир чадсан. Тэгтэл надад бодогдож байна. Гэртний байсан ганц хуур өнөөдөр 999 хуурч болцсон явж гээд аргагүй бас тэр хүний торгон мэдрэмж тэр сэтгэл бол энэгээ тэр алсаас бол харж ирсэн байна гэж ингэж бодд тийм үү.